This country of Mongolia will never be the same. Иесус Христийн төлөөлөгч, аглагч Нийл Андерсон Монгол улсад айлчилж, Иесус Христийн хожим үеийн гигантнуудын сүмийн гишүүдтэй удахгүй баригдах Монголын Улаанбаатар ариун сүмийн тухай баярт мэдээг хуваалцсан нэгэн өдрийг хамтдаа өнгөрүүллээ. The joy we saw in their faces as we said, now you will have the house of the Lord right here in Ulaanbaatar. They were overjoyed. We were overjoyed. I'm so excited about this because all members of Mongolia will be closer to our Savior Jesus Christ because the temple is His house. Ариун бол үнээр гайхалтай газар гэдгийг би очиж үзээгүй ч гэсэн би яг мэднэ. Энэ гайхалтай газар үнээр яг бид нарт үнээр гайхалтай Бурхны хайрыг мэдэрхэд хамтаа ойлгох нь үнээр гайхалтай зүйлсүүдийг би хийж өгдөг. Ахлагч Андерсон засгийн газар олон нийт болон шашны удирдагчтай уулзаж их эзний өргөө нь хожимын үеийн гигантнуудад яагаад маш чухал болохыг тайлбарсан юм. Everything in this temple confirms our faith in Jesus Christ. Улаанбаатарт байхдаа ахлагч Андерсон гандан тэгшлэн хийдэх лам нартай уулзаж шашин хоорондын нөхөрлөлөө бэхжүүллээ. We rejoiced in the things we share. Their Buddhist doctrine teaches people to be better, to use discipline, to be compassionate, to be their best self. Ахлагч Андерсон эхнэр Кэтитэйгээ хамт цэцэрлэгт айлчлах үед Монгол үндэсний хөгжин бүжгээр угтлаа. Thank you. Сүмийн гишүүдийн өргөлөөр санхүүждэг Deseret олон улсын инэрлийн байгууллага хүүхдийн шим тэжээлийг сайжруулах зорилгоор уг цэцэрлэгийг саяхан галт тогооны тоног төхөөрөмжөөр хангасан байна. Тоног төхөөрөмжийн эвдрэл хэмтэлтэй байдал олон жил ашиглагдсан байдал нь бол хүүхдийн хоол үйлдвэрлэлийг явуулахад садаа болж исэн. Энэ асуудлыг одоо арилгахад тус дэм болж одоо Deseret олон улсын байгууллагаас тоног төхөөрөмж биелүүлсэнд манай цэцэрлэгийн хамт олон эцэг хүүхдүүд маань тун их баяртай байна. Thank you for letting us come. Ахлагч Андерсон ихч хоёр Монгол гэрт амьдардаг гэр бүл дайчлан тэдэнд тохинулсан. They had a very beautiful feeling in their family. It's when we're with individual people and individual families that we feel a lot of the Lord's impressions to us and inspiration to us. We want to know them, we want to love them. Ахлагч Андерсон Улаанбаатар хотоор аялахдаа ирээдүйн ариун сүмийн зургийг авч яван уулзсан хүн бүрдээ харуулan их эзний өргөө Монголд баригдана гэж хэлж байлаа. Receiving a temple here in Mongolia is a monumental step in the church. It'll take us 4 or 5 years to actually get it built and see it open, but it is a signal that Jesus is the Christ and we are never leaving Mongolia.